one by one. Өмнөд Африкийн зүүн хот хэсгийн Масаканы хотын оршин суугчид 7 хоногийн нүүрсний нөөцөө баг багаар зөөвөрлөн цуглуулж байгаа нь оршин суугчид 2 дугуйтай ачааны тэргэнд хоолцаа хийж дулаацхад хэрэглэх нүүрсээ очиж төрсээр гэрте харьцгаадаг. Энэ нүүрсийг оршин суугчдад үнгүй өгдөг. Гэхдээ оршин суугчид үн сэтгэл хангалуун биш байгаа. Тэд хаяанд нь байгаа дувхаа цахилгаан станцын үйлдвэрлэж байгаа цахилгааныг хэрэглэхийг илүүд үзэж байгаа юм. Тус цахилгаан станц суурингаас ердөө хэдхэн метрийн зайд байдаг. Гэрэл цахилгаан үйлдвэрлэдэг цахилгаан станцын хаяанд амьдарч байгаа атла бид цахилгаангүй амьдарч байгаагаа үнэндээ ойлгохгүй маа. Бидэнд гэрэл цахилгаан маш их хэрэгтэй байна. Хүүхдүүд маань сургууль сурдаг, гэтэл лааны гэрэлд хичээл хийх хэцүү шүү дээ. Өмнөд Африкад анхны гэрэл 1881 онд ассан. 1994 онд апартейд дэглэм нуран унаснаас хойш 6 саягаар өрх төвийн эрчим хүчинд холбогдоод байгаа. Гэсэн хэдий ч айл өрхүүдийн 15% нь гэрэл цахилгаангүй хэвээр байгаа юм. Алтан бус энхүү суурьндэлт гэхэд зөвхөн чинээлэг айл өрхүүд л төвийн эрчим хүчнээ шугамд холбогдсон байдаг. Харин дээлийн хэсэг нь нүүрс төлж хэрэгцээгээ хангадаг юм. Нүүрс төлөх эрүүл мэндийг маань сүйтгэж байна. Маш их ханиалгаж цээжээр өвдөд байгаа учраас би эмнэлэг явах гэж байгаа. Өмнөд Африкийн эрчим хүчний хэрэгцээний 90% нүүрс төлдөг цахилгаан станцууд үйлдвэрлэдэг. Масаканигийн агаар ерөнхийдөө хурай, тиймээс нүүрсний нарийн тоос, айлуудын хан турах шал тавилга дээр тогтож, энэ нь оршин суугчдын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөхөд хүрдэг. Өмнөд Африкоос агаарын чанарын хатуу стандартыг тогтоовол тус улсын үндэсний эрчим хүчний ЭСКОМ компани хортуутаа ялгаруулалтаа багасгах шаардлагатай гарцаагүй тулгарх холно. Гэсэн хэдий ч нүүрс хэрэглэдэг цахилгаан станцуудын технологиг шинжлэх хөрөнгө мөнгө байхгүй учраас агаарын чанарын стандартаа зөөлөх эсвэл хоош ашлуулгаас өөр аргагүй байна. ЭСКОМ компанийн технологиг шинжлэхэд 72 тэрбум ранд шаарлагтай гэсэн тооцоо гарсан. Гэвч ийм их хэмжээний хөрөнгө мөнгө байхгүй учраас төсөл тусгагдсан зарим өөрчлөлт шинжилэл технологиг хойшлуулж болно гэсэн зөвшөөрлийг төрөөс бидэнд өгсөн. Масаканигийн оршин суугчдын зарим нь ойролцоо хуурхаад ажилладаг бөгөөд ажил дээрээ байнга хортхийн маск өмсөж эрүүл мэндэ хамгаалж байдаг. Гэхдээ гэртээ ирэхтэн түүнээс дутахгүй хортой нөхцөл хүлээж байдаг ч ямар ч хамгаалах хэрэгсэл маск байхгүй. Бас дээр нь гэрэл цахилгаан байхгүй.